Ваа яа. Сайн сайн байна уу? За. Энэ үү? За, таван дүү дээр эмээ дээр ирлээ. Та хэд гайгүй нөө? Дажгүй юу? Дажгүй, сая би ороо явж байчхаад. За. За, Гамбайраа, юу яана? Энэ үү? Энэ ингэнэ. За, энэ урд талын энэ усын спорт сургалтын төв биш үү? Энд явна заяо. Чи явна заяо. Та явна заяо. За, та гурвын энэ хувцас маа. Энэ ардаа дотроо ингээд нүдний шилтэйгээ онгоолдоо. Гамбайраа. Нямбаяра онгоолдоо. Энэ та гурав хэвцээ. Ингээд нүдний шилтэйгээ тэгээд одоо энэ ардаа усны хувцас заяо. За, ингээ малгай нь байна. Энэ ингээд усанд орохдоо чихэндээ хийдэг юм шүү за. Ингээд юу арилзмаараа тааруулаараа ингээд би насыг хэлээ ядсан шүү за. Тэгээд энэ ардаа Хан-Уул дүүргийн нөө юу Хан-Уул дүүргийн засаг дарга тэгээ нөө хүүхэд хөгжлийн төв биш үү? Тэгээ манай энэ усын спорт бид нар хамтраад ингээд та гуравт ингээд эрх өгж байгаа шүү заа, үнэгүй явах. Тэгээ ингээ хувцсаар ингээ хангаад за. Хүү, чи уурлах юм уу? Ага нь бэлэг өгөн заа юу. За юу. Дүүдээ түр барилж гаргалж. <laughs> За, зурагтаа гаргаад ир. Үүх, ёлк ямар гоё болсон юм бэ. За, ингээд манай Малчин телевизийн хамт олон таван дүүд зураг таньдуулсан. Аа, за Гамбайраа хоёлаа гаргая да. За, энэ юу яа дөө? Энэ 42 ярьж юм байна те. За, хийч. Тэгээд нөө агагаа ирэхлээр тогтоолгочих заяа. За, ингээ бүх юмтайгаа ингээ байж. Хөлтөө. Ер нь хандан зооч гэж бодож гэнэ үү? Хөлийн нийч гэж бодож гэнэ үү? Хандан зоосон дээр хөө те. Энэ хэд хөлтөө бол татаа унах штэ. За, тэгээд ингээ зурагт ингээд зурагтаа одоо өнөөдрөөс ихч газ холбуулаад одоо он солигдоход гоё зурагттайгаа тийм ээ. Энэ бас. Наа чи энийг бас өгсөн юм уу? За, Малчин телевизийн хамт олон. За, ийм гоё хүнсний бүтээгдэхүүнүүд өгсөн байна. Үнэтэй будаа мудаа тий. Энэ юу юм? Оо, гом гом гүйлсэн юм. За, энэ малчин телевизийн энэ ундаа юм уу? Энэ ундаанаас уу? Оо, юу хөөрхий. Оо, зөндөө юм өгсөн юм шүү дээ. За, тэгээд малчин телевизийн одоо захирал Жаргал гээд найздаа маш их баярлалаа. Хамт олонд маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Одоо таван дүү эмээд маань ингээд бүхэл бүтэн зурагт хүнсний бүтээгдэхүүнээр ингээд хангалаа тий. Одоо болж штэ бас. За, тэгээд эмээ ийм байгаа. Нөгөө нэг нэг хонины мах би авчирч өгөөгүй байгаа. Тэр хонины мах чинь надад байгаа. Тэрийг би одоо хэзээ авчрах вэ? Махтай байгаа юу? За, яг махтай одоо. Цагаан сарын өмнө авах уу? Тий, цагаан сарын өмнө авах. Тий, би танайг бас нөгөө хөргөгч хөлдөөгч одоо ингээ нүүдэл сайн байна. Тий, нүүдэл суудал хийх юм чинь ихчээ бас нөгөө юу хөргөгчөндөө багтахгүй байх гэж бодоод хойно хөлдөө манай хойд хашаанд байгаа заяа. Нөгөө Булган аймгийн Дашинжилэн сумын нэг залуу би өөр хар хорин дээр очиж авсан шүү дээ. Нэг бичлэг хийгээд тэр залуугаас авсан хонины мах бүгднээрээ нууттайгаа байгаа. Тэгээрээ за. Аа, таваг маваг засаж байгаа юм уу? За, болж ш. Би бас ингэж шалгаад байна штэ, аа. Тэр махаа гэхдээ тэр гадаа нөгөө юунд тавьчихсан. Юунд? Нөгөө балкон дээр тавьсан байгаа. Өө за, зөө гоё байна штэ ингээд хөргөч мөргөч дүүр аа. Балкон дээр бас яаж магадгүй гисч магадгүй шүү хчээ заяа. Тэрийг нэг янз нь хайрцаг сав, битүү сав хийж тавина да. За, гоё байна, гоё байна. Ийм гоё цэвэрхэн ингээ байж гин гэдэг чи гоё байна шүү. Өө янзтай. Одоо тэгээ гоё би хаяа хаяа шалгалт хийж орж ирнэ штэ гоё цэвэрхэн байгаарай гэж мэн. Тэгэхдээ нэг хүнд нэг юм. Одоо ингээд ард түмнийхээ буянд юм хийж өгчөөд одоо ингэсэнгүү тэгсэнгүү гэж ярих чинь муухай шүү. Тий. Би ингэсэн, би тэгсэн, би тэгэх дургүй. Би юу ч ярихгүй. Одоо зүгээр та бол одоо үүрэг хариуцлага маш их өндөр байх ёстой. Тий. Одоо тэр бас нэг нөгөө талын чинь нэг охин дээр одоо асран хамгаалагч нь гарсан, тийм ээ. Ирээд энэ хүүхэд хүүхэдтэй цуг байгаад хичээл сургуульд нь зөөгөөд хувцас хунарыг угаагаад хоол ундыг хийлцээд ингээ хамжаад байх байх гэж бодож байгаа шүү. За. Тий. Плет мплет гоё гоёстой чи. Гоё гоё ёстой. Угаалгын машин холбогдсон уу? Холбогдсон. Аа, мундаг. Тэр юм угаасан. Сая доош яваад нөгөө хоног хураана гэсэн чинь хэн нь явахгүй гэдэг нэг нэ. Таами. Нөгөө 5 настай. Доод гэртээ очихгүй гэсэн гинэ. Очихгүй. Тэгээд буцаа гэртээ хүрээд ирж байгаа сте Таами. Аа? Тэгээ ахинд энийг гэрлээ орохгүй үедээ гэрлээ унтраач. Тэр том юу унтлагын өрөөний гэрлээ бас унтраач. Тэгээ орохгүй үедээ заа тогоо хэмнэнэ штэ бас. Тий. Оо, тэгээд унтраач. Яг байгаа өрөөнийхөө гэрлийг асаагаал байхгүй өрөөнийхөө гэрлийг тогоо бас хэмнэх ёстой заа юу. Гэхдээ гоё шинэ жил болж байгаа юм чи ёолк бол ингээ байж. Айгүй гоё. Ах нь одоо дараа орж ир мөнгө тавья да. <laughs> За, хэнд хэлээд улаанаад хэлээд зурагтаа тогтоолгоод. Тэгээд тэгээд. Энэ гэрэл авсан байгаа. Тэгээ нөгөө түр өөрөө юм баг юм. За, баярлалаа. Ядаж хийгээд хэлчихсэн. За. За, тэгээд малчин телевизийн хамт олондоо маш их баярлалаа. Аа, Хан-Уул дүүргийн одоо засаг даргын одоо санаачилгаар одоо энэ гурван ахын, тийм ээ, 7 настай, 9 настай, 12 настай гурван хүүг одоо улсын спортод одоо ингээд хувцас хунарын нөгөөд үнэ төлбөргүй одоо хугацаагүйгээр гэж би бодож байна. Тий, хичээллүүлэх эрх өгсөө. Дараа 2 жил явуулчих байхаа гэж бодож байна, найдаж байна. Тэгээ одоо энэ хүмүүстээ маш их баярлалаа. Сайхан байна. Одоо зурагтаа зоогоол болоо.